Sunau ta. Mitra Paul ka Shivegas, Shivegas aha, Shivegi Orient Center. Тэгэд Shivegas би чин на Хижингийн басвартай тэр үе цагт 91 онд аха хадам гараад явж шүү. Тэгээд нэг юм да хөсөрөхтэй но но ойлд просто тэр перекол типа. Хижинг хадамда гараад муу ямнаггүй шүү. Тэгээд үе разрешен аваад хэлдэг но нэг гоё имейл да аха. Соромно нэг гоё гоё байдаг шүү типа. За тэгээд оно Хижингийн гоо баатар не маяш где сидит та. Ара миний их ужалдаг хүн гараа өргөйд та. Аль дэвэн? А, за. Миний их баа хүндэл миний баяр шадахов. Мы баярын на ахат руу нэг миний ахат шисүү. Тийм хүн. Тэгээд баяр өргөн. Улсад нэ баярыг өргөн. Тэгээд мөн хижингийн хүмүүс бас хатуу. Бас хатуу. Мөн хая тэсэн дээр өргөн зүгэж донсэтлэ. Энэ өргөн зүгэж юм нэ. Бин бажвэтэр долда уши. Өргөн нэ манай. Он хоро на ирмэлзэлтэй стремление. Вот туша. Ямар гоёор дуудаг гэж он хоро да. Гурван час аншлаг байгаа, мөнөөдөр махамшлаг байна. Эрдэнийн дууны эмэ тоглолтода болтой да, эмэ тэгэр 90 зонда бидий баяр баяс хамагай хүсөлтөө энэ хилөрлэнэ. Саг юмна хэм болхын болхай гэж үрэх байнам гэдэг эрдэндээ тэгэ сашин тэгэ жарантэй болнош, далтэй болхош юхдэтэй болохын бий. Исмай энэ момшимта. Олон олон эмэ юбилейны концертуудыг хэж байгаа ш та. Хэж үрэнэм чи мандаа үйтэ. Баярлаа, үйтэндээ баярлаа. Баханыг мартшуу. Игээд их бай нээлт гэдэг яа. Игээд хүнүүд хурна. Эрдний хата хийдэг гэдэг нь. Яхат наа юу. Тавтай их юм шиг нэг гоё дулаа хараа. Вэйгүй шартай их сараад юроод болов. Яхш яхшаа гоё. Наа юу гэдэг юм шиг. За, тэгээд хижингийн хөвүүд басхад манай баяр юм бай. Захиа ундуун болтода дуулъя.